судлаар зурвал мэдээллүүдийг энэ 7 хоногийн туршид бид танилцуулж байгаа. За, манай улсын ажил эрхлэгч эмэгтэйчүүдийн 70-80% нь нийгмийн салбарыг нуруун дээрээ үүрчээ. Гэхдээ хөдөлмөрийн явцад цалин хүснээ ялгаатай байдлаас эхлээд эрхэн зөрчигдөх тохиолдлууд олон гардаг. Мөн шинээр ажилд ороход хүртэл ойрын жилүүдэд хүүхэд төрүүлэхгүй байхыг тусгасан гэрээ байгуулж байгаа нь эмэгтэйчүүдийн эрхэнд халдаж байгаа тод жишээ юм. Хөдөлмөрийн зах зээл дээр үүсдэг эмэгтэй ажилчдтай холбоотой эрхийн зөрчил бол за ажил олгогчид шинээр одоо ажилтнтай гэрээ байгуулахдаа тавьдаг шаардлагатай бол холбоотой байгаамаа. Тухайлбал 3-5 жилийн хугацаанд тогтвор сурчилтай одоо ажиллахдаа хүүхэд төрүүлэхгүй байх нэг байгууллагад ажиллаж байгаа хүнтэй одоо гэр бүл болохгүй байх шаардлага тавьдаг юм а. За, энэ эмэгтэй хүний зам ёсны үүрэг байтал байгууллагаас ийм төрлийн шаардлага тавьж байгаа нь тухайн ажил олгогч байгууллагын одоо дотоод журамч гэлээ эмэгтэй хүн талаас нь үзвэл эрхэнд нь халдсан үйлдэл болж байна. Ялангуяа тэр шинээр ажилд орсон эмэгтэйчүүдэд тэдэн жил хүүхэд гарахгүй гарах юм шууд ажлаас ямар ч төтөмжгүй халагдана гэдэр гэсэн асуудлууд маш их гарч байгаа. Гардаг. Энэ нь болохоор яалтчгүй ялгарлан гадуурхалт. Одоо энэ хөдөлмөрийн тухай хуулийн дээр бол нилээ хэмнүүдийг бас тусгаад өгч гисэн байж байгаа л да. Ямар ч тэгээд бид нар чинь гендер эрхтгэж байдлын тухай хуулиараач ялгарлан гадуурхалтад өртөх ёсгүй. Эмэгтэй ажилтнуудын тухайд хуулийн дагуу хүүхдэд 24 сар үсгэсний дараагаар иргэн ажилдаа ороход бол үүсдэг том бэрхшээл бол албан тушаал бол хивээр одоо хадгалагдаж байх ч хүүхдэд харах өнгөөс бүтэн цагаар ажиллах боломж бол үүсдэг юм а. Улмаар цөөн цагаар ажилтг нь цалингийнхаа тодорхой хувиас хасуулах бол шалтгаан болдог. Тиймээс энэ нь эмэгтэй хүн хүүхэд төрүүлснээхээ төлөө цалин бага авдаг бас нэгэн шалтгаан болж байгаа маа. Тиймээс одоо эмэгтэйчүүдийн байгууллагуудын одоо ажилдаг байгууллагуудын тухайдас хүүхдээ одоо алсын зайнаас хардаг цагийн зохицуулалттай байх хэрэгтэй гэж үзэж байна. Хүн болон эрэгтэйч ажилласан нийгэмд байж байгаагийнхаа хувьд би хүүхэд төрүүлээд байгалийн нөхөрч хөөргөө гүцэтгээд те энэ Монгол улсад хүн ам нэмж өгж байгаагаа золиосонд ажилгүй гэртээ сууж болохгүй. Тэгэхээр энэ юу гэж юм хэлэхээр энэ асуудлыг бодлогоор зохицуулж төрөөс зохицуулт хийчих хэрэгтэй. Тэгэ зарим өндөр хөгжилтэй орнд бол нөгөө цалин хэвээр хадгалагддаг, ажлын байр нь хэвээр хадгалагдахын зэрэгцээ хүүхдээ гаргаад гэртээ сууж байгаа эмэгтэйд ажил дээр ирж сурах боломж нь олгодог. Эмэгтэйчүүдийн хамгийн их өртдөг зүйл бол ажлын байр байна. Тийм. Ажлын байраа төрсэн эмэгтэйчүүд ажлын байраа хадгалах одоо төрсний дараах тэтгэмж төрсний дараах тэр олон одоо нийгмийн хамгааллуудыг авчрах ёстой. Гэтэл энэ дээр ч бас зөрчигддэг юм тохиолдлууд өнөөдөр харагдаад байна шүү дээ. Тэгэхээр эн чинь бас эдийн засгийн тийм хүчрхийл дүрчж байгааг энэний хэлбэр. Энэ бол эмэгтэй ажилчид тохиолж байгаа ажлын байран дээр нэгэн жишээ авахаар ирэх зөрчигдөж байгаа явдлаалаа. Цаашид эгчүүдтэй холбоотойгоор хийх нэгэн гаргалгаа бол за хүний хөдөлмөрийн үнэлэмжийг цагаар зааж болохгүй бөгөөд цаашдаа цагийн хязгаарлалтаа байхын оронд тухайн одоо хөхөөл хөвгттэй эмэгтэйг алсын зайнаас ажилуулж цалинтай байх боломжийг эрэлхийлэх хэрэгтэй гэж эмэгтэйчүүдийн төлөө ажилладаг байгууллагуудын зүгээс үзэж байгаамаа.